нөгөө Токио толон улсын хоёрын хөдөлмөрийн актамаас мэдчилж байна. За манай байгууллагын уламжлалт болгон хийгдэх хоёр бичлэгийн маань эхнийх нь эхэлж байна. Энэ бичлэгээрээ Токиод байрлалтай офисын ажлыг танилцуулах гэж байна. Нэгээс хоёр хүнийг сонгон шалгуулалтаар авах бөгөөд ажлын цаг нь өглөө 9-өөс оройн 18 цагийн хооронд. Цалингийн хувьд 20,000-аас эхлэн жилдээ бонус олгогддог ийм ажил байна. Япон хэлний төвшингийн хувьд бизнес левелд байх юм бол хангалттай гэсэн мэн. N3-аас дээшээ төвшөнтэй бол та бүхэн маань энэ ажилд ярилцлага өгөх боломжтой гэсэн үг. Мэргэжлийн ямар нэгэн уур чадвар шаардаагүй, Word, Excel буюу компьютер дээр ажиллах чадвар байх юм бол хангалттай гэсэн байна. Харин ажлын ярилцлагын хувьд 2 сарын 10 буюу дараа 7 өдрийн пүрэв гарагт байгаа. Тэгэхээр пүрэв гарагийн ажлын өдөрлөгт өөрч байна. Пүрэв гарагт өдрийн 13 цагаас манай ажлын өдөрлөг болдог. Өдөрт өдөрчүүд компани мэдээллийг та авахаас гадна тухайн өдөрт 4-8 компани ярилцлагатай байдаг учраас аль нэг компани сонгоод ярилцлагын эрхийн бичиг авч үүнийхээ дагуу ярилцлаганд орох боломжтой. Хариу маань 2 цагийн дараа гардаг учраас тэр өдөртөө өөрийгөө тэнцсэн хэсгийгээ мэдэх юм боломжтой байгаа. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 0362 86 8058 гэсэн манай офисын дугаараас хүлээн аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.